За, дэлхийн дахинд ас байдал бол амаргүй байна. Хүнд байна. Геополитикийн худалдааны дайнтай байна. Ер нь л чанга байна. Тэгэхээр энэ үед дотоод нөхцөл байдал ч гэсэн амаргүй л байна. Иргэдийн худалдан авах чадвар муу байна. Улсын орлого бас чанга л байна. Тэгэхээр бид энэ нөхцөл байдлыг бас тооцоод эв нэгдэлтэй л баймаар байгаа. Тогтвортой л баймаар байгаа. Яг өдийд бол уг нь цаг нь биш л санагдаж байгаа. За, гэдгийг бас хэлчихье. Манай гишүүд бас бүгдээрээ үгэндээ хэлж байна. За, төрийн ажил бол бас амаргүй. Төрийн ажил бол сэтгэл гаргаж хийдэг, хичээл зүтгэл гаргаж хийдэг, үнэнхүү зүтгэж хийдэг ажил. За, тэгээ бид хэд яг бас ингээд сэтгэлээ гаргаад чадлаараа л ажиллалаа. Бас дэмжиж үг хэлж хамтарч шийдвэр гаргалцаж явсан та бүхэндээ бас баярлалаа. За, би бол үгэндээ суухыг эрхэмлэдэг, үгэндээ суудаг юм хүн. Өмнө нь улсын хурлын одоо үндсэн хуулийн асуудал орж ирээд, за дээрэс нь одоо сонгуулийн хууль орж ирээд энэ асуудлууд яригдж байхад, за энэ тогтвортой байдлын төлөө, хамтралын төлөө ингээд ажиллаж ирсэн. Саналаа ч гэсэн энэний төлөө өгч ирсэн. Энэний төлөө ч гэсэн зүтгэж ирсэн. За, цаашдаа ч мөн зүтгэнэ. Ямар байдлаар нь яах вэ? Ямар ч байсан зүтгэнэ. Тэгэхээр энд байгаа хүмүүс ч гэсэн бүгдээрээ ер нь бас энэ хэцүү нөхцөл байдал байгаа үед улс орныхоо эрх ашигыг бодож шийдвэрээ зөв гаргаж ингэж цаашдаа ажиллах байх аа гэж ингэж бодож байгаа. За, ардчилсан намын сайд нар одоо салбар салбарт ороод ажилласан. Тэгээд чадлаараа л ажилласан. Дүнгийн 28 онд одоо дараагийн сонгуулиар бас ард иргэд тавих байх. Тэгээ ер нь бас ардчилсан намын чинь нэг муу нэр зүүлгээл арын хар авуухай болгоол ингээл байдаг. Тэрэнд бол би бас дургүй, хүлээн зөвшөөрдөггүй. Ардчилсан нам дотор чинь ч гэсэн бас хамтраад ажиллаж чаддаг, ажил хийж чаддаг, зүтгэж чаддаг улсууд байдаг шүү. Ганцхан Монгол Ардын намд бас ийм улсууд байдаггүй. Тэгэхээр энэ нэгдсэн нэг Монгол улс. Тийм учраас бас ардчилсан нам ч тэр, хүн нам ч тэр, иргэний зориг ногоон нам ч тэр, үндэсний эвсэл ч тэр ийм ажиллаж чадах хүмүүс байгаа, байдаг гэдгийг бас харуулахын төлөө ажилласан гэдгийг хэлье. За, тэгээд эцэст нь үнээгээ өгөхөөр сүйтэйг нь мэддэг ээ гэж Монголын үг байдаг. Заавал бид хэдийг хэлж байгаа биш, бид хэд бас өргөдлөө өгсөн байгаа. Тэгээ хамтраад ажиллах, хамтраад зүтгэх шаардлага гарвал нөгөө мө ардчилсан намын 42 ч бас байж байгаа шүү. Бас ажиллаж чадах тийм улсууд байгаа шүү гэдгийг бас хэлье. Баярлалаа.